За, танд ирсэн сэтгэлийн бэлгийг болгоомжлох гэсэн. Хэнээс гэж бодож байна? Төсөөлж байгаа юм байна. Гүү хандуур хадах. За. Олон жилийг хамтдаа үдэж, орчлонд бид бие биенээ хайрлаж, хамгийн нандин бүхнийг чамдаа би зориулсан хайр минь, чи яасан битшиг вэ? Гэрт минь нөмөр, гарт минь шүшиг, нэрэнд минь чимэг, нэгэн биед минь хань болж яваа. Хайртай энэ хэрлэн туяада. Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Гурван хүүгийн минь ээж чамдаа хязгааргүй их хайртай шүү гээд хань баяр жаргалаас сэтгэлийн бэлэг илгээсэн байна. Маш их баярлалаа. Бүр гайхлаа ш. Тэг юу ингэж ирнэ гэж бодсонгүй. За, зүгээр тэмцээний яриа авах гэж байгаа юм бол ирсэн. Үнэхээр их баярлалаа. Хандаа ч гэсэн хайртай шүү гэж. Өнөөдөр бол одоо ямар нэгэн тэмдэглэлт баяр биш. Гэхдээ хайрыгаа ханигаа баярлуулмаар байна гээд бас бидэнд хандсан байгаа. За, маш их баярлалаа. Үнэхээр их сюрприз болж чадлаа. Бүр үг хэлэх болтугай. Бүр үнэхээр их баярлалаа. Маш их баяр. За, ханыхаа одоо ямар зан чанараар нь бахархаж явдаг вэ? Ер нь маш их тэвчээртэй, тэгээд маш хүлээцтэй, намайг маш их ойлгодогт нь маш их талархдаг даа. Тэгээд ер нь тэр хүний зөвхөн хүмүүс намайг ойлгохгүй байх гэж боддог ш. Тэгээд маш их баярлалаа гэж хэлмээр байна. Маш их баярлалаа. Баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. Нэвтрүүлэгтээ хамтран ажиллагч Сарана цэцгийн дэлгүүр. Таны хүсэл бидэнд эрхэм. Утас 91 04 74 75.